Үнэхээр одоо чийлэл шудраг ясанд аль сүлийн стратеги орд газруудыг хууль бусаар одоо олгохтой холбоотой оролцоод дээр эцэлэн цэг тавья гэж арчсанаа бодож байгаа бол зүхтэйгээ гараа явцсан цагийн элбэгт өрч олж ирээ. Өөрийн чинь амаас сонгодоод томилогдоод явж исэн тэр сайхан бэлэг гэж хүнээ олж ирээ. Гадагшаа хил даваа зүхтчдэг ийм зүйл байж болох уу? Нэг зүйлийг хариуцлагатайгаар хэлье. Хөрс сүхийн засгийн газар ямар нэгэн байдлаар хууль бус зүйл хийхгүй. Үүн дээр олон нийт ард түмэн маань бидэнд итгэж болно. Бид хизээч засгийн газрын хурлаанд оруулахгүйгээр дубан гэрэг ганцаараа үзгэлэх ийм эрсдэл хийхгүй. Бид хизээч таван толгой орд газрыг хууль бусаар урд хөшөөдөд зарах ийм нууц тохироог хийхгүй. Бид хизээч их хурлаар оруулахгүйгээр Эрдэнтийн 49%-ийг төрийн мөнгөөр аваад хувийн компанид өг ажлыг хийхгүй. Бид хизээч ил төрлийн тухай хууль хийгээд Монгол улсыг саарал жагсаалтанд оруулах асуудлыг дахиж гаргахгүй. Өнөөдөр макро эдийн засгийн үзүүлэлтүүд сайжирч байгаа. Төрийн сахлаг бат сайжирч байгаа. Арчсан намын арчаагүй 4 жилийн алдаа оноо завхрал энэ бүх зүйлийг цэгцлэх гэж үүлээ үзэн ажиллаж байна. Тэгээ энэ зүйл дээр та бүхэн хэрвээ мэтгэлцэх гэж байгаа бол мөрийн хөтөлбөрөөр, хэрвээ мэтгэлцэх гэж байгаа бол шийдлэр, хэрвээ мэтгэлцэх гэж байгаа бол магадгүй энэ өнөөдрийн нөхцөл байдлаас яаж гарах уу гэдэг энэ зүйл дээр улс төр хийгээч. Одоо айлаар баахан ном тарааж байна гэж байгаа. Тэр чинь вирус халдвар тех нөхцөл байдлыг үүсгэвэл яах вэ? Улс орондоо ирэх үл хараа тогтооч байж хад. Тэгэхээр нэг дээрээ судлаа олмоор байна аа. Сөрөгчний нөхдүүд. Тэгээ энэ нөхцөл байдлаас үнэ хүндэтгэж хараасай гэж бас хүсэж байна.